Өвчтэй маркетингтэй ээлжтэйгээр та бүхэн төржин за бидний дуулуулсан компаниудын хувьцааны өөрчлөлтийн талаар мэдээлэл хүргэдэг байгаа. За Голомч Крэдис компаниудаас Голомч банкны хөрөнгө оруулалтын менежер Ирлан бидэнтэй хамтран ажиллаж байгаа маань ингээд танд юм. Адримент. Тэгэхээр энэ сарын сүүлээр Discover Mongolia буюу олон улсын чуулга болох хөрөнгө оруулагчдын чуулга болох талмаа гэсэн. Энэ тал дээр энэ хүч чуулга болох болсноор манай уул уурхаан компаниудын хувьд ямар одоо сайн одоо нөлөө үзүүлэх юм бол. За тэгэхээр энэ чуулга болох болохоор жил болон ерөнхийдөө болตก. Тэгэхээр энэ үйл чуулга болсны үеэр яа гэвэл уул уурхаан компаниуд, чангуужил хэрэгтэй компаниуд эсвэл үйл ажиллагаа тайлбарлагч компаниуд болохоор боломж ашиглаад дэлхийд даяар өөрсдийн үйл ажиллагаа таниулаад баланс эсвэл хайгуулын үр дүнгээ танилцуулдаг байгаа. Танилцуулдаг. Тэгэхээр энэ танилцуулга хийснээр буцаад эргээд хөрөнгө оруулагч нараа болохоор өөрсдийн тодорхойгүй байсан мэдээллүүдийг тодорхой болгоод эсвэл асууж тодорхойлсон үйл ажиллагаа эсвэл контактлж чадахгүй байсан нь болохоор холбогдоод хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж эхэлдэг. Тэгэхээр энэ эргээд яадаг гэхээр зах зээл дээр хувьчааны үнийг өсгөх боломж бүрддэг. Тэгэхээр яг энэ 8 сарын 30-31-ний үеэр бас энэ чуулга болсны үеэр мэдээлэл цацагдж эхлэхээр эргээд 9 сараас эхлээд компаниудын хувьчааны үн дээр эерэг мэдээ, эерэг хандлага, эерэг нөлөөлөл үзүүлэх боломжтой гэж үзэж байна. Мэдээж хөрөнгө оруулагчтай гих татах байх тийм ээ. За тэгэхээр хоёул уулынхан компаниудын хувьчааны өөрчлөлтийн талаар мэдээлэл өргөн. Өнгөрсөн 7 өдрийн 5 гарагт бид нараас энэ хүмүүс мэдээлэл өргөж ирсэн. 7 өдрийн хугацаанд уулынхан компаниудын хувьчааны хувьд ямархуу өөрчлөлтөөр анхаарал татахаар одоо гол мэдээлэлүүд гарсан. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногоос ер нь бол хувьчааны нэг өөрчлөлтөөр яг тэгэхээр одоо ерөнхий маркет өөрөө онцсон байгаа. Тэгэхээр хувьчааны үед ерөнхийд тогтвортой байгаа. Гэхдээ болохоор харангийн хувьд болохоор гинт огцон өөрчлөлт 20% өөрчлөлт гаргасны дараа дахиад 20% онцсон байгаа. Энэ мэдээж хайгуулын компани учраас богинохон жижигхэн хэмжээний мэдээнд нэлээд өөрчлөлт үзүүлж байгаа. Аюухан байдлын хувьд болохоор илүү сайн мэдээ гарч байгаа. Яг тэгэхээр хууч нь олборлт явуулаад байсан бол одоо баяжмлаа гарах гэд эхэлсэн байгаа. Тэгэхээр нийт 8 сарын ихэр болохоор нийт бүтээн байгуулалтын ажлын 94% нь болохоор болсон байгаа. Одоогоор болохоор баяжуулах үйлдвэр эхэлж байгаа. Гэхдээ нэг асуудал байгаа. Тэр нь болохоор хятад улсаас цахилгааны нийлүүлэх ёстой байсан. Ирчингүүч. Тэгэхээр ирчим хүчний нийлүүлэлт одоогоор жоохон удаашилсан байгаа. Тэрнээс болоод ер нь экспорт жоохон хүлээгдэж магадгүй талтай байгаа. Гэхдээ болохоор ер нь 2013 оны ихэр бол экспорт хийж ингэж байгаа. Тэгэхээр компанийн хувьд өнгөрсөн хугацаанд болохоор ямар нэгэн орлого олдохгүй байсан компани байсан бол одоо экспорт хийгээд бүтээгдэхүүнээ гаргаад орлого олох бүрэн боломжтой болж байгаа. Хувьчааны хувьд багцрын уналт ажиглагдаад ажиглаж байгаа цаашдын үйл нь яах вэ? За тэгэхээр хувьчааны хувьд болохоор уналтаа шин 4 сараас хойш ирнэ уналтаа болсон. Ер нь уналтын ихлэл бас Саутга Бирижерсийн хувьд бас ихэлж байгаа. Ягаад гэхээр тухайн үед Чаалга компани хөлтэй авах санал тавьж байсан гэсэн Монгол улсын хэшт модлын тухай хуулийн дагуу хөлтэй авах боломж бүрдэхгүй жоохон таад бэрхшээл гарч ирсэн тийм. Тэгэхээр энтэй холбоотой уналт ихсэн, мөн энтэй холбоотой Монгол улсын хөрөнгө зах зээлийн эрсдэл ихсэн гэж байна. Яг тэгэхээр хөрөнгө оруулагч яхан эрсдэлтэй болсон тийм хуулийн хүрээнд. Тэгэхээр тэрнээс холбоотой уналт ихсэж байгаа бол дараа нь Европын эдийн засгийн хямрал нэмэгдээд уналтыг бүр хүчтэй болгож өгсөн. Тэгэхээр хувьчааны үеийн үнэ болохоор сүүлийн 4 сарын хувьд болохоор нийлэн уналтаа шин жишээ нь Mongolian Mining Corporation 47% уналтаа, Аюун хоорын 43% уналтаа тий. Тэгэхээр энэ уналтууд болохоор одоогоор тогтвортой болсон байгаа. Эргээгээд үсэх боломж бүрдэж байгаа. Хөрөнгө зах зээл маань өөрөө эдийн засгийн өсөлтөөс 6 сараас төрүүлж явж байгаа. Тэгэхээр эдийн засгийн өсөлт ихлэхээс өмнө хөрөнгө зах зээл өсөж эхлэх ёстой. Тэгэхээр цаашдын хаалганд өсөх боломжтой байгаа. Тэгэхээр хятад руу Монгол ихээр нүүрс экспортлж байгаа. Иргэшлээс дэлхийн экспортлох боломжтой болж байна. Тэгэхээр хөрөнгө оруулагч нарын хувьд ч гэсэн яг одоогийн байдлаар хувьцаа хөдөлгөж авах юм бол бас мэдээж өөрсдөд нь одоо ашиг ирж байна гэж ойлгож болох. Тийм, ерөнхийдөө одоо болохоор хөрөнгө зах зээл нэлээд хямдхан байгаа тийм. Ерөнхийдөө болохоор ямар л хувьцааны үнийг унагаад нөгөө төлөгийг нь одоо харамсах байдалд оруулж байгаа боловч нөгөө төлөлт нь боломж олгож байна, хуультай авах боломжийг. Тэгэхээр жишээ нь 2008 оны жишээнээс ярих юм бол 2008 оны 6 сараас хойш 11 он хүртэл аюулгүй майл компани хувьцаа бол 224 гоор өсчихсэн байгаа. Тэгэхээр энэ бол ямар л нэг талаасаа боломжийг үүсгэдэг. Хямдхан байгаа үед хувьцаагаа хөлж явах хэрэгтэй. Ягаад гэвэл эдийн засгийн буцаад хэрэгжих үед болохоор хувьцаагаа хөлж явах хэрэгтэй. Тань компани хувьцаа аль хэдийн өсчихсэн байдаг. Ийм ямар л үед болохоор сайн мөг их бүх компани үнэ хямдарсан байдаг. Энэ үед болохоор хөлж явах нэгэн тохиолдол төрөй. За мэдээлэл өгсөөр баярлалаа.